За сайн байцгаана уу. Миний жоохон хоолоос өгсөн байгаа тийм учраас жоохон анхааралтай чимээгүй сонсох юм бол сонсогдох бах. Жоохон чанга ярьж чадахгүй байгаа шүү. Уучлаарай. Төрөний болсон хэлэлцүүлэг Өмнөгов аймагт болох яг тэр өдөр би бас жоохон гэмтэл аваад хэвтрийн дэглэм сахих хэрэгтэй болоод тэгээд босоогоороо бас байж чадахгүй Улаанбаатар руу нэг жоохон хэвтрийн дэглэмтэй хүргэгтээд тэгээ одоо ерөнхийдөө бас хэвтрээр босчоо байж байна. Тэгээд түрүүчийн хэлэлцүүлэгт орж чадаагууд бас хөлцөл өчөө. Тосон бомбын энэ хэлэлцүүлэгт бол би бүгдээрэнд нь маш анхааралтай харж байгаа, ажиглаж байгаа. Яагаад гэж байгаа вэ гэхээр улсын их хурлаас зарим нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай тогтоолын төслийг анхны санаачлах, боловсруулах, өргөн барих, батлуулах. За тэрийг батлуулахдаа үг үсэх болгоны төлөө тэмцэх бүх энэ үе шатад оролцож байсан хүний хувьд үнэхээр энэ тосон бомбын нурууг улс нэг улс шиг хамгаалчих юмсан гэж үнэн сэтгэлээсээ бодож байгаа. Ард түмэндээ устай, ургамалтай, бэлчээртэй, тогтвортой аж ахуй эрхэлж чадах нутаг нугыг үлдээх юмсан гэдэг тэр сэтгэлтэй хүмүүст одоо хүмүүстэйгээ хамт явж байгаадаа би бас баяртай байдаг. Тэгээд би улсын хурлын тогтоолын тухай би та бүхэнд өнөөдөр танилцуулъя. Цаг бага байгаа учраас би маш товчхон танилцуулъя. Би презентац бэлтгэж авчирч үүндээ газрын зурган дээр юм хийж амжсангүй. Яг гэвэл ихэнх өнөөдрийг хүртэлх бараг ихэнх өдрүүдэд имчилгээтэй байсан учраас гэхдээ миний өмнө илтгэл тавьсан хоёр илтгэгч ялангуяа аймаг сумын одоо тэр тусгай хамгаалтын арга хэмжээнүүдийг авч исэн илтгэгч нар маань миний хийх ажлуудын бараг ихэнхийг хийгээд өгчлөө. Ямар хэмжээний газрыг тусгай хамгаалтанд авахар бид нар зурж исэн, ямар хэмжээний газар хөлийн зааг болж тогтоогдсон, юу тусгай хамгаалтаас хизээ яаж гараа явчих вэ гэдгийг та бүхэн сая гарын одоо презентацуудаараа манай миний өмнөх хоёр илтгэгч бол маш сайхан дэлгэрэнгүй харуулчлаа. За харин би бол улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг бит хоёр яг анх одоо энэ санаачлагыг гаргаж ирсэн. Тэгээ бит хоёр санаачлагтаа бол 2016 оны 1-р сарын 23-нд маш их цасан шуурхтай битүү одоо зам хаагдсан тийм өглөө бид 2-3 машины цуваатай явж исэн. Тэгээд яг 2016 оны 1 сарын 24-өөс 25-ны 2 өдрийн турш 3 тэс суманд ажиллаж яг 3 тэс сумын иргэдтэй уулзаж тэр хавийн нутаг орноор явж исэн. Тэгээ үйл байсан маш их цастай байсан учраас зарим булаг шанд бол цасанд ингээд булагдсан байсан. За тэгтээ цас нь ингээд салхинд хөөгдөөд мөсөн гялцсан. За мөсөнд ороосоо бүр ингээд ногоон замг нь урагчсан ингээд ногоон ургамалтайгаа оргилж исэн булгууд дээр бол бид нар очиход биднийг тэр 2016 оны 1 сарын 24-өөс 25-ны өдөр очиход бид нар 13 булгийг яг нүдэрээ харсан байдیں۔ Яг тэр үеэр. Гэхдээ яг бидний одоо биднэрт тэр нутаг орноо танилцуулж исэн хүмүүсээс харахад бол улсын хурл яг юуны төлөө ямар тогтоол гарах ёстой бэ гэдгийг нутаг орны иргэд бол маш сайн мэдчихсэн. Юу мэдчихсэн бэ гэхээр энд бол амьдралын байнгын одоо тийм ээ амьдралыг тэтгэжээдэг энэ хэсгийг маань хамгаалаад өгөөч л гэдгийг биднэрт хэлжсэн. Тэгэхээр амьдралыг юу тэтгэжсэн бэ гэхээр тосон бомбын нуруу өндөрлөг газраа байж идэг. Тэр өндөрлөг газраас газрын дээгүүр болон газрын доогуур усан судлууд нь явсаар хагаад хамгийн доор тэр газрынхаа ёроолд одоо тэр нам дор тэр ангалдаа тэр усан дүүрээд дээшигээ булаг болгож оргилж ирдэг. Одоо ийм одоо эко тогтцыг бол бидэнд танилцуулсан. Үнэхээр нүдээр харахад бол яг тийм байлээ. Дээрээсээ ирсэн тэр сайрын мөртөө. За тэгээд тэр сайрынхаа мөрийн дагуулад маш их мод ургасан, маш их гүйс ургасан. Тэгээд тэр налуу газраа дагаад ингээд сайрын уснууд нь ил харагддаг. Зарим нь ингээд усан доогоороо шүүрдэг, газар доогоороо шүүрдэг. Шүүрж явсаар хагаад хамгийн доогуур тэр хуршуутын гол, хөвдийн гол гэдгийг харуулсан энэ одоо голыг дагсан том усан судлалт очиж тэр нэг баян бүрд болж ингээд урт тийм баян бүрд болвол үргэлжилж идэх юм байлаа. Тэгээ энийг бол бид нар бол хар үгээр тайлбарлахад ингэж тайлбарлана. Гэхдээ яг шинжлэх ухааны үгээр нь энийг тайлбарлаж бичсэн зүйлийг бол одоо яг Саускоби Кол Транс компанийн ч мэдж байгаа, ашигт малтмлын газрын ч мэдж байгаа, шүүгч мэдж байгаа, засгийн газар ч мэдж байгаа. Бүх газруудад очисон юм байгаль орчны үнэлгээн дээр энийг юу гэж тайлбарлаж шинжлэх ухааны үгээр бичсэн бэ гэдгийг би та нарт нэг уншиж өгье. За тэгээд Nature Friendly ХХК-гийн наривчсан үнэлгээний тайлангийн текстэнд юу гэж байдаг вэ гэхээр Тост ноёны усан хагалбар уулсаас их авсан газрын доорх урсц хагарлын бүс дагуу өгсөөр цууралт үүсгэх ба урсцын зарим хэсэг
газрын доорх усны алдагдлын бүсэд өндөр усчлалт бий болон нөгөө хэсэг нь гадаргын нам хэсэг рүү ил далд урсц хэлбэрээр алдагдах байдлаар уг хагралын дагуу газрын доорх усан солилцооны эрчим өндөртөө бүс үгээр тайлбарлалт юм байлээ. Тэгээд тостын нурууны өврөөс авсан их сайрууд хоорондоо нийлсэн гадаргын өндөрлөг хэсгээс ирэх урсц дээрх сайруудаар цуглуулгадан хагралын бүсэд шургаж хоримтлагдан түүгээр дамжсан өгсөр шүргэлтээр томоохон булгуудыг үүсгдэг. Хагралын бүс дагуу 1.5-аас 10 литр секунд ундрахтай булгуудаас их авсан горхиуд харьцангуй тогтвортой горимтой байдаг. Саускоби Coal Trans компани төслийн талбай дахь булаг шанд худгууд тостуулын ингрээс салаалсан олон хуурай сайруудын бэлчээр газарт байгаа бөгөөд эдгээр булаг шанд нь уурхайн үйл ажиллагааны нөлөөгөөр ундраг нь багсан хатаж ширгэх магадaltaй байна. Нүүрсийг ил олборлох нөхцөлийг хэвийн хангах, нүүрсний чанарыг сайжруулах зорилгоор малтлагын хан хөрснөөс шүүрэх усыг татан зайлуулдаг бөгөөд энэ нь булаг шанд газрын доорх усны гидравлик холбоог алдагдуулж усны нөөцийн хомсдол бий болох бөгөөд улмаар уурхайн үйл ажиллагаанаас болж байгалийн унган төрх алдагдаж усны түвшин доошилсноор хөрсний болон гүний усны түвшингүүд нийлж талбайн гидрогеологийн нөхцөл ихээхэн өөрчлөгдөж ойр орчмын бусад ус цэцгүүдийн нөөц үлэмж хэмжээгээр багасж хатаж ширгэнэ гэж тодорхойлсон байна. Тэгэхээр энэ бол бидний зүгээр амар популист магаар ярьж байгаа өгүүлбэр биш. Энэ бол яг байгаль орчны яам дээрч байгаа, ашигт малтны хэрэглэх газар дээрч байгаа, Монгол улсын шүүхтэрч байгаа, засгийн газар дээрч байгаа алдан бичгүүдэд байгаа ийм тайлбарууд байгаа. Тэгэхээр энэ тайлбаруудыг үндэслээд ингэж их байгалийн одоо тогтолцоог алдагдуулах юм бол улсын хурал ямар нэгэн арга хэмжээ авах шаардлагатай байна. Тэр говийн тэр нэн ховор усыг нэн ховор ан амьтдыг тижээж байгаа, ургамлыг тижээж байгаа, хүмүүсийг тижээж байгаа тэр одоо ховорхон үлдсэн жоохон усыг авч үлдэхийн тулд бид нар арга хэмжээ авах хэрэгтэй байна гэж одоо зорьсон юм а тэр нутаг руу. Гэхдээ бол 3 төс сум бол маш олон уул уурхаатай сум. Яагаад заавал ганцхан Саускоби Coal гэдэг гэдэг компанийг давшаад байгаа юм бэ гэж зарим хүмүүс гайхдаг юм. Уучлаарай, үнэхээр бид нар бол ямар компанийг очиж зогсоохоогоо мэдэхгүйгээр явж байгаа. Яг анх явахдаа юу гэж мэдэж явсан бэ гэхээр тэр нутгийн олон гол горх ширхчээд байна. Одоо үлдсэн цөөхөн гол горх нь ширхэх гээд байна. Үлдсэн цөөхнийг аварч өгөөч л гэж бид нарт хандж байсан. Ингээд бид нар очиход бол газар дээр очиход бол тэр хавьд бол нэлээд олон уул уурхай ажиллаад эхэлчихсэн байсан. Олон овоотын голууд нь ширхчихсэн байсан. Гашуун шухатын эргэн тойрны голууд нь бүгдээрээ тэр уурхайныхаа цооног руу ороод ингээд тэр хавийн голууд нь ширхчихсэн байсан. Бид нарыг ингээд 3 төс суманд очиод тос яхад маш олон харс үлд давхилдчихсэн. Маш их янгир давхилдчихсэн. Яас их янгиртай, яас их харс үлдтэй газар вэ гэсэн чинь уучлаарай ийм их байгаагүй маа. Тэр ноён уулын тэндээс нүгэд ирсэн юм аа. Яг тэгвэл тэрний урдуур байгаа уурхаанууд нь бэлчээр нутгийг эзэлсэн учраас маш олон зэрлэг ан амьтаа одоо тостын ууланд эцсийн одоо найдвараа хийгээд энд нутаглаад байж байгаа маа. Тэгээд ер нь бол манай нутгийн бүх ан амьтан наашаа нүүж ирчээд байгаа. Одоо энд дахиад уурхаа нэгдэх юм бол эднэр хайчих юм мэдэхгүй. Яг тэгвэл эднэрт өөр цаашаа явах газар байхгүй гэдэг. Энэ хавьд өөр ус байхгүй гэдэг ийм одоо мэдээллийг нутгийн хөгжүүлсэн. Тийм учраас бид нар нутгийнхны амаар өгчүүлсэн мэдээлэл, шинжлэх ухааны тэр цаасан дээр бичээд тавьчихсан мэдээлэл, байгаль орчны амнаас бид нар хангаж ирсэн бүх мэдээллүүдийг ингээд хооронд нь эвлүүлээд үзэхэд яв цав таарчсан. Яв цав таарчсан ингээ эвлүүлсэн юм шиг яв цав таарчсан энэ мэдээлэл дундаас хараат бус байдлаар улсын хурлын гишүүд бид тогтоолын төсөл өргөн бариад нийтдээ 896,527 144 га газрыг улсын тусгай хамгаалтанд оруулах тогтоолын төслийг өргөн барьсан юм а. Тэгээ тогтоол маань яг яаж батлагдсныг та нарт үг өгүүлбэрээр нь уншиж өгье. Монгол Улсын их хурлын тогтоол 2016 оны 4-р сарын 14-ний өдөр дугаар 35. Зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай. Тусгай хамгаалттай газар нутгийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 1-ийн 2 дахь заалт үндэсний хөтөлбөр батлах тухай улсын их хурлын 1998 оны 29 дугаар тогтоолын хавсралтын 3-4 дахь заалтыг үндэслэн Монгол Улсын их хурлаас тогтоохно. 1. Байгаль орчны тэнцвэрт байдал, байгалийн унган төрх,
түүх соёлын үнэт өвийг тогтвортой хадгалах, устдах аюулд орсон амьтан ургамлыг хамгаалах зорилгоор байгалийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд онцгой ач холбогдол бүхий Өмнөгов аймгийн 3 тэс сумын нутагт орших Тост Тосон бомбын нурууг байгалийн нөөц газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авсгаа. Байгалийн нөөц газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авч байгаа газар нутгийн хилийн заагийг тогтоохыг Монгол улсын засгийн газар хаалтанд чигээ сайхан бэлэгт даалгасгаа. Монгол улсын хурлын дарга зээн инх болтгсон. Ийм тогтоол батлагдсан. Тэгээ энэ тогтоолын хавсралтанд бид нар өргөн барьсан бүх тайлбар үндэслэлүүдэд улсын хурлын гишүүд өргөн барьсан байсан. Бидний өргөн барьсан тайлбар бол нэлээд олон хуудастай тайлбар байсан. Тэгээ тэр тайлбар дээр энэ бүх усны тухай, усны том хагалбар тэнд байгаа тухай, маш их том усны эрчим оргил тэнд булгнууд оргилж байгаа тухай бол бид нар хангалттай зааж өгсөн. Дээр нь одоо нэн ховор амьтан ирвс, за тэр нь дэлхийн анхааралд орчихсон. За тэр ирвсийг хоолдог янгир, тэр янгирыг тижээдэг ховор ургамлууд, за тэр мөн одоо ирвсийг бусад тижээдэг ирвс чоон үнэг тийм бусад тэр ан амьтдыг тижээдэг хар сүлд бусад тэр ан амьтдууд энд бүгд байгаа тухай биологийн мэдээлэл, газар зүйн мэдээлэл, за тэр усны тухай энэ бүх мэдээллээс гадна тэнд хичнээн малчин амьдарч байгаа, хичнээн одоо олон жилийн өв соёл, түүх уламжлалт тэнд байгаа. Энэ бүхнийг бол бичиж өгч явуулсан. Дээр нь 3 тэс сумын яг газар тариалан эрхэлдэг иргэд бол усаа дагаж амьдардаг. Тэгэд ховд одоо хөвд хуршуудын голын дагуу газар тариалан тэр нутгийг тижээдэг ногоо цагаа тарьдаг хүмүүсийн аж ахуй тэнд байгааг бол улсын хурлын тогтоол дээр тавьж өгсөн байна. Тийм ч учраас улсын хурл тогтоолоо гаргахдаа байгалийн нөөц газрын ангиллаар гаргасан. Яг гэвэл нөөц газрын ангиллаар гаргахгүй бүр хатуу одоо дархан цаацтай ангилд оруулах юм бол малчд малаа малж чадахгүй, ногоочд ногоогоо тарьж чадахгүй болох юм байна гэдэг дүгнэлтэнд хүрээд байгалийн нөөц газрын ангиллаар авсан. Байгалийн нөөц газрын ангиллал гэдэг нь уул уурхайг зөвшөөрдөггүй. За харин аялал жуулчлалыг зөвшөөрдөг, мал аж ахуйг зөвшөөрдөг, газар тариалан зөвшөөрдөг ийм ангиллал байгаа. Тэгээ энэ ангиллаар бол тусгай хамгаалтанд авсан. За тэгээ та бүхэн улсын хурлын тогтоолыг ингээд сонсоход бол хамгийн түрүүний үндэслэл нь энэ тогтоолыг гаргах хамгийн түрүүний хамгийн чухал үндэслэл нь хамгийн ихэндээ бичигддэг. Тэгэхээр одоо засгийн одоо улсын хурлын тогтоол дээр бид нар номер 1-р заалт нь байгаль орчны тэнцвэрт байдал, байгалийн унган төрхийг хамгаалах зорилгыг 1-р тавьсан. Тэгэхээр энэ унган төрх байгаль орчны тэнцвэрт байдал хоёр юунаас хамаардаг юм бэ гэхээр ерөөсөө л уснаас хамаардаг. Уснаас л хамаардаг. Тэгэхээр ус гэдэг зүйл байгалийн унган төрхийг тэр чигээр нь байлгадаг экосистемийн хамгийн гол элемент учраас энэ хамгийн гол элемент болох усны, урсцны яг зам дээр нь лиценз байгаад байсан учраас энэ урсцны зам дээр байгаа лицензийг цуцлах нь зайлшгүй юм а гэдэг ийм одоо гаргалгаа гарч ирсэн. Тэгээ лицензийг бол цуцлах бол бүрэн үндэслэлтэй байгаа. Олон лицензүүд цуцлагдсан. Энэ тусгай хамгаалтын тухай тогтоол гарсны дараагаар хуулийн дагуу нөхөн олгоорыг бол засгийн газар цуцалж байгаа лиценз олгон дээр өгөх ёстой байсан. Гэтэл нөхөн олгоор авах болцлыг хангах байгууллага бараг байгаагүй. Яагаад байгаагүй вэ гэхээр тусгай зөвшөөрөл авсан компаниуд нөхөн олгоороо авахын тулд татвар төлсөн, зардал гаргасан, дээр нь хуулиад авсан гэдгийг янз бүрийн баримтаар нотлох ёстой байдаг. Ямар нэгэн хууль дагаагүй байх юм бол тусгай одоо нөхөн олгорыг улс өгөх ёсгүй байдаг л да. Тийм учраас одоо жишээлбэл тэнд тухайн өдрийн байдлаар бол 10 гаруй хайгуулын лицензтэй байгууллагууд байсан. Тэр байгууллагуудад жишээлбэл нөхөн олгор олгогдоогүй байх ёстой. Яг тэгвэл тэд нар нөхөн олгор олгох нэг болцлуудаа ерөөсөө нэгэнч биелүүлдэггүй байсан. Яагаад биелүүлдэггүй юм бэ гэхээр зарим нь огт ажилддаг, зарим нь бүртгэлээс хасагдаагүй, хугацаанд дууссан мөртлөө бүртгэлээс хасуулаагүй, зарим нь байгаль орчныг хамгаалах төлөвлөгөө байхгүй, хайгуул судалгааны ажил хийгээгүй. За зарим нь болохоор байгаль орчны төлөвлөгөөгөө батлуулаагүй, зарим нь болохоор тодорхой тэр лицензийнхаа хугацаанд огт ажиллаагүй, үйл ажиллагаа явуулаагүй. За ингээд татвар төлбөрийн маргаантай. Ийм зүйлүүдээс болоод энэ хайгуулын лицензтэй байгууллагууд, ашигт малтамлын лицензтэй байгууллагууд бол нөхөн олгоор авах үндэслэлгүй болоод байсан л да нэг нэгээрээ. Ингээд ирсэн чинь юу болсон бэ гэхээр одоо South Gobi Coal Trans компани бол энэ нөхөн олгоор авах болцлыг хангаагүй компаниудын дотор жагсаа явж байгаа. Яг бол нэлээд олон хууль дүрм зөрчигдсөн явж байгаа учраас. Гэтэл энэ үед юу гарч ирж байгаа гэхээр нөгөө Капла гэдэг хүнээс 2 сая доллараар худалдаад авсан лицензээ мөнгөө гаргуулж авч засгийн газраас чадахгүй болохыгоо мэдэнгүүтээ тэгвэл ухаж мөнгөө олж авъя гэдэг ийм 8-нд орсон болов гэсэн одоо сэжиг гарч ирж байгаа юм л да. Тийм учраас
одоо сая миний өмнөх хэлтгэгч нарын ярианаас ингээ харахад бол тэр олон компаниудын лиценз цуслагдж байхад улсын хурлын тогтоол ингэж их сайн биелэгдэж байхад яагаад ганцхан компани одоо лиценз нь үлдээд ганцхан компани ашиглалт нь зөвшөөрөгдөд явчихва гэдэг ийм сонирхолтой дүр зураг харагдаж байгаа. Тэгээ энэ компанийг ингээд аваад үзэхлээр үнэхээр бид нар улс төрчийг хүсэхгүй байлаа ч гэсэн улс төртөө ямар нэгэн байдлаар холбогдоод ирдэг. Яагаад холбогдоод ирдэг вэ гэхээр их сонирхолтой байдаг л да. Жишээлбэл энэ компани анх лицензээ хөөцөлдөж явах үедээ байгаль орчны яам дээр ирээд кадастрын албан дээр ирээд шүүлгсэн байдаг. Тэгээ манай кадастрын албаныхан бол айгүй сайн програмтай айгүй сайн шүүж өгсөн байдаг. Тэгээд тэр нөгөө зураг зүүн шүүлт хийдэг програм дээр ингээд шүүхээр энэ лицензийн талбайн дээр хоригдсон давхцалтай гэдэг ийм өгүүлбэрүүд гарч ирсэн байдаг. Яагаад гарч ирдэг вэ гэхээр устай давхцалтай, усны нөөцтэй давхцалтай, орон нутгийн байгалийн нөөц газартай давхцалтай гэдэг ингээд улаан гэрлэнүүд нь насаад энэ газар дээр ашигт малтамлын давхцал нөгөө лиценз олох гэхээр хуулиар хоригдсон давхцлууд байна гэдэг юмыг одоо тэр зураг зураг зүүн шүүлт хийдэг програмаар шүүж гаргаж ирээд давхцалтай гэж тэмдэглээ тавьсан байдаг. Энэ давхцалтай гэдэг тэмдэглээ тавьсан энэ хуудасаа бариад очихт нь зураг зүүн одоо шүүлт хийлгсэн хуудасаа бариад очихт нь байгаль орчны яамныхан 2012 оны одоо биш үү те 2012 оны 4-р сарын 23-ны өдөр давхцалтай гэсэн юм шүүлгээд бариад ингээ өргөдлөө өгөхт нь 24-ний өдөр нь А зөвшөөрлөг өгсөн байдаг. А зөвшөөрлөг бүр ингээд үнэт цаасыг хэвлээд өгсөн байдаг. Ганцхан өдрийн дотор үнэт цаасаа хэвлүүлж аваад ийм олон давхцалтай байсан мөртлөө А зөвшөөрөл авна гэдэг бол улс төр гэж бид нар ярмааргүй байсан ч улс төр ороод ирж байгаа. Яагаад улс төр ороод ирж байгаа гэхээр энд сонгуул айгүй ойртсон байсан. 12 оны сонгуульд болоход сар хагасын хугацаа үлдсэн. Улс төрийн намууд эд хандваа авдаг үе эхэлсэн байсан. Тэгэхээр зэрэг энэ бол магадгүй тосон бомбын нуруу улс төрийн сонгуулийн хандивт явцсан байж магадгүй гэж би маш их сэжгэлж байгаа юм л да. Тийм ч учраас энэ хачирхалтай зүйлийг бол би Монгол улсын шүүхтэр гэрчилж байсан. Одоо энд бол иргэн сүрэнхүү ихч байж гэн одоо сүрэнхүү ихч байна уу? Та нэг босоод харагдаад өгөөч. Би энэ багны ард орсон уу? Би одоо сүрэнхүү ихчтэй баярлалаа гэж хэлчихсэн. Тэг. Олон улсын өмнө говьчууд улсын их хурлын 76 тараад явсан, бид нар тараад явсан, өмнө говийнхан маань ажил амьдрал гэж завгүй тараад явсан. Тэгээ энэ тосон бомбын хэргийг ингээд шүүхтэр ганцаараа ингээд өмнө говь аймгийн төлөө би энийг заргалтыг мөнгөгүй байсан заргалтыг, мэдлэггүй байсан заргалтыг би зүгээр л амьдралынхаа төлөө явъя, аймгийнхаа төлөө явъя гэдээ явсан. Ганцхан иргэн үлдсэн чинь тэр сүрэнхүү гэдэг иргэн үлдсэн байхгүй. Тэгээ энэ сүрэнхүү гэдэг иргэний өмгөөлөгч Даштимбэрл гэдэг залуу бас ямар ч өмгөөллийн төлбөргүйгээр энэ хүнийгээ дагаад өмгөөлөд яваадсан. Тэгээ энэ хоёр маань ялагдаад яваадсан. Би тэгээд дав заалтах шатан дээр нь орж, итгэмжлэн төлөөлөгчөөр орж гэрчилсэн юм аа. Тэгэд нийслэлийн шүүхтэр зав заалтах шатны шүүхтэр ороод гэрчлэхдээ би энэ тухай шүүхэд уулна хэлсэн. Би юу гэж хэлсэн бэ гэхээр нэг хачирхалтай зүйл байна гэдэг бол шүүхэд хэлсэн. 2012 оны 4 сарын 23-наас 24-ний өдрүүдэд Саусгоби Кол Транс компани ашиглалтын тусгай зөвшөөрөл хүссэн өргөдлийг ашигт малтамлын газарт 4 сарын 23-ны өдөр өгч А зөвшөөрлийг 1 хоногийн дараа авсан байна. Ингэхдээ байгаль орчны төлөв байдлын ерөнхий үнэлгээгч, наривчсан үнэлгээгч өргөдөл гаргагч нь гаргаж өгөөгүй байна. Гэтэл зөвшөөрлийнх нь тушаал нь гарч зөвшөөрлийн үнэт цаас нь ганцхан өдрийн дотор хэвлэгдэн гарсан байна. Зөвхөн энэ ганц өдрийн үйл явдал нь авилгатай тэмцэх ёстой гэдгийг харуулж байна. Учир нь хуулийн шаардлага хангаагүй өргөдлийг хууль зөрчөөгүй мэд харагдуулж бүртгэл хөтлөлт явуулсан нь энд харагдаж байна гэж. Тэгэхээр зэрэг энэ бол яалтчгүй ийм маргаантай мапантай зүйлүүд орсон байсан. Тийм ч учраас одоо Эрдэнэ чимэг гишүүн бит хоёрыг яг энэ зарим газрыг улсын тусгай хамгаалтанд авах тухай тогтоолын төслөө өргөн барьж явах үед надтай хамт улсын хурал суужсэн Чойжос сүрэн гишүүн надтай одоо улсын хурлын танхим тааралдаад чи одоо миний оруулсан хөрөнгө оруулалтын эсрэг тогтоол санаачлах гэдэг энэ төр нөхөн олгор өгөөрэй гэдэг жисэн байхгүй. Үгүй аваараа л да тэр болцлоо хангалтын бол аваараа л да гэж хэлжсэн. Тэгээ яг үннийг хэлэхэд дараа нь ингээ эргээд харахад энэ митинг одоо нэг өдрийн үйлдэлээс хойш за мөн энэ митинг одоо дистаралан хууль зөрчсөн үйлдэлүүдээс болоод эргээд харахад бол энэ компани засгийн газраас нөхөн олгор авч чадахгүйгээ мэдээд өөрөө сангийн сайд байхдаа өөртөө нөхөн олгор олгох бүр ямар ч хууль зүйн үндслэл байхгүй байсан гэдгийг мэдсэн байна. Ингээ мэдснийхээ дараагаар яг өөрийнхөө эрх мэдэлтэй байгаа тэр үедээ
яг өөрийнхөө энд одоо сонирхолт байгаа талбайгаа юунаас гаргаж авсан байна. Тусгай хамгаалалттай газрын хилийн загаас гаргаж авсан байна. Тэгэхээр энэ бол эхнээсээ дуустлаа сонирхлын зөрчил гүн орсон ийм одоо асуудал байна. Тэгэхээр ийм гүн гүнзгий сонирхлын зөрчилтөө уурхай бид нар цааш зөвшөөрөх юм бол Монгол улсын нутаг дэвсгэр дээр эрүүл газар үлдэхгүй болтлоо сонирхлын зөрчил цаашаа идэнэ. Ийм учраас бол бид нар энэ удаадаа бол уучлаарай чойжсрын гэж хэлмээр байна. Уучлаарай чойжсрын чи алдаа гаргачээ. Уучлаа гуугаад татаж аваа хөрөнгө. Уучлаарай чойжсрын чи каплаад хууртаж 2 сая төгрөгөөр шал хэрэггүй газар худалдаж авчээ. Одоо чи битээ тэр каплагаасаа тэр 2 сая доллар олж ав. Монголын төрөөс чи юу ч олж авах. Монголын төрөөс юу ч олж авах хууль зүйн үндэслэлгүй юм байна. Тэр тусмаа Монголын газар нутгаас энэ их уснаас чи ингэж хороож явах ёс зүй чамд алгаа. Би үүндээ нэг хүн лүү дайрмааргүй байна, нэг нам руу дайрмааргүй байна. Гэхдээ яг үүндээ энэ хэрэг дээр одоо улсын хурал дээр, засгийн газар дээр, шүүх дээр бүхэл засаглал дээр яг энэ тосон бомбын асуудалтай одоо холбогдоод зуралдаад явж байгаа хүний хувьд би зөвхөн хүний ёсоор хэлье. Монгол хүн Монгол хүнтэй хайртай, Монгол хүн Монгол нутагтай хайртай. Энэ их нутгийнхаа төлөө энэ компанийнхаа энэ төслөөс татгал зачие. Энэ төслөөсөө татгалзаж буян болооч гэж хэлмээр байна. Баярлалаа.